худалдаачны асуудлаас болоод сайн уу манайхаа. За би бичлэгийг амар удсан байна. Түрүү жилийн 9 сарын 11-ээс хойш тэрнээс хойш ерөөс бичлэг хийгээгүй. Миний бичлэг хүн нэг их хүн үзээгүй л та. Гэхдээ яах вэ? Тэгээд би одооноос бичлэгээ амар хичээнгүй хийх гээд бэлдэж хичээнгүй хийхээр шийдсэн. Яг бичлэг хийгээгүй хугацаанда ер нь амар сайн бодож байгаа шийдсэн. Тэгтээ нэг олон хүн үзсэн чамаагүй үзээгүй эсэн чамаагүй гэхдээ би ингэж хийн. За тэгээд өнөөдрийн яг бичлэг маань миний гарчран дээр байгаачлан бит хоёр удахгүй нүгч байгаа. За тэгээд одоо энэ байранда хэр удаан амьдарсан, хэдэн төгрөгийн барьцаа, хэдэн төгрөгийн түрээс ер нь яадаг идэг гэд тэр талаар ярих гэж бодоод бүгдээр манай гэртээ танилцгаая. За бүгдээр миний хамгийн их цаг хугацаа бүх юм өнгөрөөдөг газраас эхлэе. За энэ бол миний гоо сайхны ширээгаа. Энэний хавард ер нь хамгийн их цаг хугацаа өнгөрөөдөг хэсэг маань агаа. За энэ болохоор миний нөгөө нэг юм кодор бодсон зурагнууд агаа. За тэгээд ийшээ яваад шууд энэ хантайгаа ингээд залгаатай манай цонх хийдэг. Тэгээд энэ эконен. За тэгээд энэ манай ор байна. Бит хоёрын ор юм жижигхэн. Яг нэг хүний ор. Тэгтээ бит хоёр хоёулаа хүндчтэй. Манай байр жижигхэн болохоор том ор багтахгүй. За тэгээд энд ийм бас ийм хөрхөн жижигхэн диван байгаа. Бас бит хоёрын хамгийн их суудаг. За энэ болохоор бит хоёрын анхны өв хөрөнгө гэдэг. Энэ бит хоёр яг энэ байранд ороод шкаф худалдаж авсан. Ийм шкаф маань байна. За энэ дээр нь болохоор ингээд бүүз янз бүрийн хайрцаг байна. Энэнийхээ хажууд нэг юм уг нь энэ 4 сарын төлөлгөө гэсэн байна. Би тэрнээс хойш 2 сар өнгөрчөж би ингээд сар болгоо ингээд төлөлгөөг ингээд биччихсэн. Тэгээ дээр нь болохоор бит хоёр сар бүрийн ингээд зарлага бас ингээд төлбөр мөл сургуулийн төлбөр бүр гэсэн тийм нэг зарцуулдаг мөнгнүүд байгаа. За тэгээд ийшээ бүгдээрээ гараад одоо манай ингээд галтгоо шууд эхэлж байна. Тэгээ манай галтгоо маань ер нь бол амар жижигхэн. Энэ дээрээ тавилгатай, энэ доороо тавилгатай. Тэгээд энэ билеттэй. За энэ болохоор манай хаалга байгаа. Энэ хаалгаараа гараад тэгээд яг урд нь болохоор гутлын шүүгээ байгаа. Энэ гутлын шүүгээгээ бас бит хоёр өөртөө авчирсан. Ингээд тэгээ нөгөө саяны өрөө маань энд байна. За ийш болохоор манай 0 маань юм байгаа. 0 маань бас сансныг бодоход юу нээр дайжгүй том 0-тай байсан. За энэ болохоор жижиг голлон машин бит хоёрын амьд суугадаг голлон машин. За тэгээ 0-аасаа гараад за энэ болохоор балкон байгаа. Ер нь Солонгост балкон дээрээ юутай байдаг? Угаалгын машин. Тэгээ бит хоёрын гэр ер нь жоохон зай багтаа болохлаа бит хоёр хөргөчөө энэ чинээ тавьсан. Ер нь бас Солонгос айлууд хөргөчн ер нь их юм балкон дээрээ бас байдаг. Ихэнх гэж ер нь балкон дээрээ хөргөчтэй бас айл ер нь бол байдаг. За тийм манай цонхоор юу харагддаг вэ гэхээр манай цонхны урд ийм уул
байдаг байгаа. Одоо бид хоёрын орох гэж байгаа гэр одоо энэ харагдаж байгаа замыг ингэж дагсаж явсаар байгаа. Гайг ойрхон. За ийшээ болохоор нэг иймэрхүү байна. За. Бяцхан ширээ яг л бид хоёр таарсан. Бид хоёрын ер нь бүхэл юм жижигхан. За тэгээд энэчнээсээ ийшээ яваад энд бас нэг юм жижигхэн хүрээ байгаа. Энэ чиний цонхтой бас энэ талтай юм цонхтой. Тэгээд энд бит хоёрын хичээл хийдэг компьютер тоглохдоо суудаг ширээ маань байна. Энэ жижигхэн ширээн дээр юмудаа тавьсан байгаа. Тэр хоёр пүз бит хоёрын фитнес тавьдаг пүз шүү. За энэ чиний цонхтой. За тэгээд энэ зураг чинь энэ би ингээд зургнууд наацсан байсан. Тэгээд одоо утгагүй нүүх юм чинь гэж одоо скотчер наацсан байсан хуулсан чинь бах юм ингээд цагаарсан байхгүй. Тэгэхээр тэрийгээ бас нууж би ийм зураг наацсан. За тэгээд энд болохоор бит хоёрын ажилдаа өмсдөг хувцснууд. Тэгэхээр агаар шүүгч бит хоёр уг нь чиг сорогч гэж бодсон чи агаар шүүгч байсан. Тэгээд цаатлын тэр багсанд бит хоёрын бас новшнууд байгаа. Энд бас байдаг юм хөөрхөн тавиур байгаа. Энэ тавиурнуудад баймар дуртай. Өгний гахаа байна. Дандаа бүгд тэр хоншоорд нь багцсан. Имэрхэмнүүд байна. За одоо бүгдээрээ энэ гэрт анхнаасаа бит хоёрыг орж ирэхэд байсан юмнууд энэ бүгдээрээ харъя. Энэ газан билетэг анхнаасаа байсан. Газан билетэг байсан. Тэгээ саяны балкон дээр байсан хөргөгч байсан. Тэгээ уг нь угаалгын машин байсан. Гэхдээ бит хоёр өөрсдөө нөгөө нэг халуун ус татаж болдог угаалгын машин авчираад тавьсан. Гэхдээ энэ угаалгын машинаа авах үйл хаях юм. Саяны ханан дөлөөтэй байсан экон байсан. Тэгээд энд нөгөө харуулдаг юм тавиур байсан. Өөр юм тэгээд байгаагүй мэн. Тэгээд бусдуудын дандаа бит хоёр өөртөө авчираад авахыг аваад тэгээд одоо дүүгч байгаа. Одоо бүгдээрээ манай энэ байрны түрээс тэгээд барьцаа тоггаасны талаар бүгдээрээ ярилцсан бишээ би та нарт хэлж өгье. 23 оны 2 сарын 23-нд бит хоёр энд нүүж орж ирсэн. Энэ гэр бол бит хоёрын яг Солонгост амьдэрсэн 2 дахь гэр. За тэгээд бит хоёр 3 саяын барьцаатай 400-ийн түрээстэй энэ байранд анх орж ирсэн. Нөгөө өмнө нь болохоор яг нэг өрөөнд одоо нэг яг ингээд өрөөнд байсан. Тэгэхэд чинь тэнцэж бүх юм байдаг гэсэхгүй. Шкаф нүртэл яг байсан. За тэгээд одоо энэ байранд орж ирэхэд ер нь бол байсан хамгийн том юм гэх юм бол хөргөгч байсан. Одоо өөрөө хөргөч байгаагүй. Хов басан байсан. Тэгээд явандаа ингээл айл болохоор ингээд болсон болог нь овч цуглуулад байт юм байна. За тэгээд одоо энэ байранда 2 жил 4 сар яг 2 жил 4 сар амьдраад одоо ингээд гарах гэж байгаа. Тэгээ бит хоёр дараагийн орох байраа 5 сарын 18-9 хавцаа илүү хайгаад олоод тэгээд энэ байрнаас 6 сарын 23-нд гарья гэд хэлсэн байгаа. За тэгээд энэ гэрээ орхиод өөр гэрлүү нүгч байгаа. Гэтэ нэг яг анх бас нөгөө нэг өрөөнд амьдарч байхад тэр байранд амар тассан энэ байранд орж ирэхэд анх ингээд амар айгаа зав бит хоёр саяны тэр унтдаг байсан өрөөний хаалгаж унтдаг байсан. Өмнө нь яг угаасаа л нэг өрөө юм чинь тийм юм уу нэг амар том юм байхгүй анх тийм байсан. Одоо тэгээд энэ байрнаас хараад энэ байрыг бол арай жоохон том байр л орж байгаа. Ялгаагүй ийм хоёр унтлагын өрөө юм жижиг өрөөтэй. Тэгсэн хэрнээ одоо нөгөө галтгоо зочны өрөөтэй гэх юм уу? Зочны өрөө. За тийм ээ зочны өрөөр хөөхөр хэмнээ жижиг юмтай телевизээр энэ дээр тавих боломжтой болохоор тийм байр л орж байгаа. Тэгээ одоо 6 сарын 23-нд бит хоёр нүүхтэй би бас бичлэг хийж оруулна. Тэгээд ойр бичлэг хийх болохоор жоохон
сонио хажингаа ярьдаг юм. Хамгийн том сонио чинь би сая хэдхэн сарын өмнө би Монгол буцааж шахсан. Визний асуудлаас болоод. Тэгээд арайч уу гэж виз маань сунгагдсан. Тэр өдрүүд надад хамгийн муухайсан. Би амар их уйлсан, сэтгэлээр унаад, уйлаад одоо яах вэ? Одоо яаж чадахгүй юм чинь одоо яг тэр байхгүй. Би одоо Монгол байсан бол тэгэл хүү яахаа гэж ингэж үгүйс тэгэж ийм болохоор ингэсэн гэл явмаар байгаа ч гэсэн энд болохоор одоо би одоо ингэсэн болохоор ингэсэн гэдэг одоо тийм хэлэх нь одоо ер нь их тийм ирэх байхгүй шүү дээ энэ ч доо. Тэгээд тийм сонинтай байгаа. Хамгийн том сонин гэх юм бол энэ миний Монгол яг буцсангаа арайч бас бутаагүй. Гэтэ ер нь жоохон иммиграшнээс надаас амар их бичиг баримт шаардсан 60 сая воныг би дансандаа байршуулсан. Юм амар их зөнгөл бүцтэй 1 сая буцсан. Тэгэл бурхан тэнгэр ээж аммаань сайхан сүйт цайгаа өргөдөл усмах таа гэж боддог доо. За өөр сонио хачин гэх юм бол бичлэг хийгээгүй хугацаанд ээж аав маань баг 2 ирж 2 буцуу юу болов. Сая сүүл ээж 5 сард ганцаараа ирсэн юм байна. Тэгээд ээж аав хоёртойгоо ингээд уулзаад байгаа болохоор нэг Монгол явах хүсэл маань ингээд байхгүй. Нэг төрхөө бэлдсэн. За дараагийн сонин хачин Намсан тавар гэдэг рүү явж үзсэн. Анх очиж үзэх байхдаа би амар тэнцэн очиж цоож үүлгэн нэр усаа бичээ цоож хийн гэж амар боддогсэн. Тэгсэн чинь очиж амар тийм биш. Хар мянган тэр цоож ижиг харсан чи ямар тийм юм өлөх хүсэл төрдөг юм лээ. Тэгэл ямар тааш нэг очиж харчаал ийм байд юм байна. Тэнд очиж нэг юм мэдчихэл тэгэл ирсэн. За дараагийн сонин хачин гэх юм бол ямар тач Солонгос бүр амар их цас орсон. Бүр амар их. Тэгээ Солонгос хүмүүс өөртөө ярихдаа 110 хэдэн жилийн дараа анхудаа ингэж одоо нөгөө нэг Кёнгидо амар их цас орлоо гэж ярьсан. Тэг би бас яг Солонгос 4 жил болох анхудаа тийм их цас харсан. Дараа нь шинэ жил болсон. Шинэ жилээр бит хоёр манай ах их байсан. Мөөндө хамт он гаргасан. 25 хоног хамт гаргасан. Би тэрний дараа би хулигтуулсан. Юунд хулигтуулсан гэхээр нөгөө Монгол AI гэж байдаг шүү дээ. Тийм нэг Facebook дээр байдаг пэйж гэдэг. Тэр нөгөө нэг зураг мураг хийж өгдөг. Нэг сарын 21-нд манай ээжийн төсөөдөр болдог байхгүй. Тэрнгээр агаа бит хоёр ярилцаад тэрнгээр ингээд ээжтэйгээ автгаа авахсан зургийг хойлыг хийлгэж өгье гээд манай өвөө байхгүй. Манай өвөө бурхан болсон. Тэгээ эмээ ээж хоёрын зургийг би ягаад өвөөгийнх нь брэнд дээр үеийн зургийг нь олоод ингээ явуулсан. Тэгээд надад анх яаралтаагаар 3 би айлал хурдан гарах боломжтой юу гэдгсэн чи яаралтаагаар 3 хоногт гардаг гэж надад хэлсэн. Тэгээ нэмэлтээр 20 хэдэн мянган төгрөг авсан. Тэгээд би ямар ч тач яаралтаагаар захиалуулсан боловч надад төрсөн өдрийнх нь бараг өмнөх өдөр нөлөө 20-нд надад өгсөн. Би бүр 1 сарын 14 захиалга өгөөд би тэрийг 1 сарын 20-нд авсан юм байна. Тэгээ надад эцсүүл 6 өгсөн өмнөх өдөр нь. Мэдгүй. Танаас нь чарсаг манай ээж бас имээ мэдгүй биш байсан. Одоо тэгээд анхнаасаа одоо надад хэлэхдээ ингээд тэр хүний өгсөн зурагнаас хамаарч жоохон өөр байх боломжтой гэж хэлсэн л дээ. Гэхдээ бүр тийм амар тис ондоо байна гэж бас бодоогүй. Тэгэл яг хаа одоо би бодоо буруу өнцгөөс зургийг авч өгсөн бодоо. Тэгэл мэдгүй ямар ч тач би 160 эд юм зураг хэлгүүлсэн. Зураг маань худлаа болоод тэгээд таны хиймэл ухаанаар төсөөлөн зурсан зураг бэлэн боллоо. Ингээд шууд хэвлэж яаслаа шууд бэлэн болон удаа хувилсан боловчлаарай гэд над руу битсэн. Тэгэхээр би тэрэн дээр нь хаахаа дараа тэгээд бүр хайцсан. Одоо өөр яах вэ энэ ч шал өөр юм чи би одоо ээж төхөрч муухаш нэг юм болсон юм байна. Тэгээд би 2 сард магистраа төгссөн. Магистраа төгсөөд дараагийнхаа их сургуульд орсон. Би дахиад сурж байгаа. Энэ одоо миний 3 дахь сургуульд.
Тэгээд сургуультаа яваад ингээд визний асуудал ингэж болж тэгэл саяхны хүрээл ээжтэй гэр бүлийнхэнтэйгээ нэг амралтанд очиж амарсан байгаа. Тэгээд гэртээ ирсэн нэг тиймэрхүү сонирхолтой байна. Нэг гоцгоод нэг адал явдалтай юм болсон юм байхгүй. Яг уу жоох асуудалтай юм тэр миний виз байсан. Бустаар бол дэжгээ. Тэгээд цаашдаа намайг дэмжээрэй. Гойжин үзээрэй. Үзээрэй ч та. Үзээрэй биш нөгөө нэг subscribe дараа. Одоо эрчимтэй бичлэгээ хийх болохоор намайг үзээрэй. Одоо лайк дараарай. Channel-ийг маань subscribe хийгээрэй. Намайг анх бичлэг хийгээд удааг байхад намайг 62 хүн уг нь subscribe хийсэн байсан. Тэгээ сая сүүлд харсан чинь 60 болсон мөлий. Тэр 2 хүн ямар өөдгөө 2 байл гэж хэлээ да. Тэр 2 бит үзээрэй, бусд нь үзээрэй. Бас намайг шеэрлээрэй. Гэтэ яг өнөөдрийн бичлэг жоохон юуг л нэг тийм намайг дэмжээрэй. Бацтай хамт байгаарай гэж хүсье. Одоо удахгүй дараагийн бичлэг маань орно. Юухтэй бэлтэж байгаа бичлэг хийн. Нэг тиймэрхүү бай. За тэгээд дараагийн бичлэгтээ удахгүй уулзцгаая. Баярлалаа.